хортуудад жижигхэн тосхонд ер нь хааж хилээ. Цэцэрлэгт хүрээлэн, өргөн чөлөөнд олон хүмүүс бүжиглэж, дуулж, гимнастик хийж байхыг та харсан байхаа. Үүнийг гуанчан уу гэдэг бөгөөд энэ нь талбайн бүжиг гэх үг юм. Гуанчан уу нь Хятадын ахмад насныхны нийтлэг хобби болсон байдаг. Гэтэл гудамжинтлаг хийж харагддаг энэхүү талбайн бүжиг халдвар тахалд ихсэн онцгой цаг үед эмнэлэгт хийт болж байна. Сүүлийн өдрүүдэд коронавирустэй тэмцэж буй эмч совилогч нар өвчтнүүдтэйгээ эмнэлэг дотроо гуанчан уу хийж эхэллээ. Вирусын үндсэн голомт болох Ухаан хотод хөнгөн өвчтөнд зориулан шинээр байгуулсан 9 төр эмнэлэгт одоогийн байдлаар 5600 гаруй хүн хэвтэн эмчлүүлж байна. Тэд өдөр тутмын эмчилгээний хажуугаар эмч совилогч нартайгаа төрөл бүрийн бүжгийн хөдөлгөөн дасгал хийж, дархлаагаа идэвхтэй дэмжиж байгаа юм. Шинжааны эмчилгээний туслах багийнх нь өвчтнүүдтэйгээ уйгур бүжиг бүжиж, Өвөр Монголын туслах багийнх нь Хятад даяар хийт болж байгаа Сараалан хэмээх Монгол бүжиг хийж, Хайнаа арлаас ирсэн туслах багийнх нь үндэсний цөөнхийн онцлог бүхий Данжуу бүжиг дэгэлж байгааг та бүхэн энэхүү бичлэгээс харж байна. Түүнчлэн Хятадын эртний уламжлалтад тайжи дасгал, йог, гимнастик зэрэг нь өвчтний өдөр тутмын хийвэл зохих дасгал хөдөлгөөн болжээ. Өвчин аимшигтай биш, харин амьдрах итгэлээ алдах нь хамгийн аимшигтай явдал юм. Сүүлийн өдрүүдэд өвчтнүүд бүрэн эдгэрч, эмнэлгээсээ гарч байгаа хүний тоо улмаар олширч байна. Талбайн бүжиг нь хүмүүсийн сэтгэл зүйг өвдрөг болгож, хөнөөлт вирустэй тэмцэх урам мэдгэлийн дэмжиж байгаа нь талархуустай.